Өнөөдөр орж иж байгаа боловсролын тухай боловсролын ерхий хууль гэдэг бол төрөн бас гишүүний хэлсэнчлээ үнэхээр үндсэн хуулийн араас орж ирэх Монгол хүний боловсрол, Монгол хүний эрүүл мэнд гэдэг одоо ер нь боловсрол, эрүүл мэнд хоёр маань бол салшгүй холбоотой хамгийн чухал асуудал шүү дээ. Тэгээ би сайдаас нэг ганц хоёр асуулт асууя. За нэгдүгээрт Мөнхбаатар дарга Тэмүүлэн бид хэдийн одоо боловсролын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан нэг хууль байна. За энэ хууль юу гэхээр ерөөсөө сургууль цэцэрлэгийн дарга захирлыг засаг дарга нар томилдог, улс төржүүлдэг. Тэр цума сонгуулийн ар дээр бүгдийг нь одоо халд солидог. За ингэснээрээ бол сургуулийн үйл ажиллагаа доголддог, жиг дус болдог, боловсролын одоо тэр систем нь алдагддаг, чанар алдагддаг гэсэн ийм арга хэмжээ, ийм үйлдэл бол болоод байдаг. Тэгээ энийг засах ёстой. Ер нь бол энэ дээр одоо ямар бодолтой байж байгаа вэ? Энэ хуулийн юм одоо гол лог концепц нь бол яаж тусч орж иж байгаа юм бэ? Та бас энэ хүлийн зөвшөөрж гин үгүй тэр боловсролтой холбоотой томилгоотой холбоотой энэ томилгоог бол ерөөсөө тэр засаг дарга томилдог мэрэглийн бос хүн томилдог тэгээд ингээд одоо самарна гэж ярьдаг шүү дээ самар шаяхаас л урдсан сэргийлээд боловсролынх нь байгуулга хардаг үздэг шинжилдэг судалдаг томилдог халдаг одоо ийм үйл ажиллагааг энэ л одоо боловсролын байгуулгад нөхөх гэдэг юм хөл шүү дээ тэгэхээр эндээ та нэг хариулт өгөөч гэж нэгдүгээр за хоёрдугаар хүн болох багаас өлөг болох унагнаасаа гэж ер нь одоо ирээдүйн боловсролын энэ ерөнхий хууль бол Монгол хүнийг л төлөвшүүлэх асуудлын гол суур гэж үзэж харж байгаа. За юун дээр Джорджтауны их сургуулийн багш нартай ингээд яриад сууж байхад бол одоо тэр сургуульд элсүүлж авж байгаа хүүхдийнхээ нэг 70 орчим хувийн нь бол яг цэвэр ямар сурсан, ямар дүн авсан гэдгийг хардаг гэж байгаа. За 30% нь бол тэр ямар чадвартай, ямар одоо чадамжтай, ямар төлөвшөлтэй хүүхд юм бэ гэдгийг нь хардаг. Бие даалт нь ямар юм бэ? Тэгэхээр ер нь бол хүн болох багасаа гэж одоо багаас нь бид нар энэ төлөвчлийн аваад зөвхөн одоо тооны төлөө биш зөвхөн дүнгийн төлөө биш. За тэгээд томроод ирэхээр зөвхөн их сургуульд орохын төлөө биш. Ер нь бол хүн амьдралын төлөө энэ төлөвчлийн энэ боловсрол дотор чинь яаж сууж орж иж байгаа юм бэ? Миний тэр саний ярьдаг Джорджтаун бол 70% дүнгийн хардаг, 70% нь мэдээ боловс одоо чадвар төлөвчлийн хардаг. Би залтыг хардаг, бие даагад аваад цаашаа сурах боломжийг олгодог. Энийг одоо манай энэ хуулийн дотор хэр оруулсан бэ гэж энэ талаас нь хэлж өгөөч. Ер нь бол энэ хуулинд би маш их ихтгэл өгж байгаа шүү. Ер нь бол энэ 6 концепц нь бол нэлээ том суур өөрчлөлтийг хийж байгаа гэж. Өөрөөр хэлбэл одоо магадгүй зөвхөн энэ хууль одоо хэрэгжиж ирснээс хойш ер нь бол Монгол улс за ёстой хөгжлийнхээ шин гараанд орж байгаа гэж бол итгэх гээд байгаа шүү. Тийм болохоор энэ дээр бас ямар шиг бодолтой байгаа юм бэ гэж. За нөгөө төгөр миний төрөний бас нэг хэлсэн асуудал. За ерөөсөө одоо гараал 10 одоо ерөнхий боловсролын сургуулиудад төгсөөл тэгэл их сургууль гэдэг юм ганц юм монголчуудын нийт толгойн дотор орчод байж шээ. За тэр цума эмгтэйгээ хүүхдээ бол нэг яаж ийж агаад аргалж агаад энэ дээд сургуулийн бараад болчих. За тэгэл хоолтой болгочихно гэж боддог. А гэтэл тэнд чинь хоолтой болох амьдралтай болох ирээдүйн одоо гэрэл гээгээтэй байх шин шал ондоо юмнаас бас их шалтгаал байдаг шээ. Төрөний миний чадвартай холбоотой асуудал. Тэгэхээр энэ концепцэр нь энэ одоо бидний энэ хөвшлийг юу нэг яаж өөрчилж байгаа юм бэ? Эн чинь маш чухал байгаа зүйл шүү. Энэ зүйл бол энэ дотор орж ирж байгаа болов уу гэж би харж байгаа. За хоёрдугаар төрөн тэр яригдсан үрдүнд суурилсан санхүүжилтийн тогтолцоо бий болгоно гэдэг гэж байгаа. Гамбал гişintэй би бас санал нэг байгаа шүү. Ер нь бол одоо бид нар энийг суурээр та өөрөө ч хэллээ. Суурээр нь бид нар одоо хувьсгал хийнэ гэж бол бас байхгүй. Энийг бол үе шаттай хийх хэрэгтэй. А гэтэл яг энэний тогтолцооны нэг сүр тал бол захирлын юугаар явцдаг. Даргын захир дарга нарын менежерийн одоо үгээр явцдаг. Зөвхөн өөрсний мэдлэг боловсролоо дэвшлүүлэх хэрэг гэсэн асуудал нь байхгүй болчтой. Өөрөө би. За одоо хоёр гишүүн асуулт асуусны дараа сандралт явагдана. За ийм болохоор гишүүд танхимдаа цуглаараа. За тамгын газар сандрах бэлтгэл ажлыг хангахыг хүсье. За Батэрдэн гишүүн асуултанд Ихэн болон сайн хэрвэлээ. За бид энэ Тэмүүлэн гишүүн, Батэрдэн гишүүн, Мөнхбаатар гишүүн гуравт бол талрах хэвээр. За юугаараа талрах хэвээр гэвэл энэ боловсролын багц хуулиараа хөндөгдөж тавьж байгаа хийх гэж байгаа 6 реформын хамгийн чухал реформ болох энэ сургууль цэцэрлэгийн засаглал менежментийн асуудлыг сайжруулах чиглэлөөр боловсролын хуулийг багц хуулийг өргөн баригдахаас өмнө энэ гурван гишүүн маань нэр өхий гурван гишүүн маань эн боловсролын засаглалын хамгийн их тем асуудал дагуулж байсан засаглалын асуудлуудыг шийдвэрлэх энэ эрх зүйн шинжилтийг хийх энэ хуулийг өргөн бариад одоо яг энэ боловсролын багц хуулиар нэг зарчмаар санал хураагдчихжээ. Тийм учраас
энэ гурван гишүүнд одоо манай боловсролын салбарынхан болдог татрахалтай хандах хэрэгтэй гэж би ойлгож байна. За, ер нь бол одоо ингээд яг үнийг хэлэхэд бол энэ хөдөөгийн сумын засаг дарга нарын үзэгний үзвэрээр тавигдж байгаа энэ сургууль цэцэрлэгийн удирдлагууд бол ямар ч шаардлага хангадгүй. Тэ мэ? Зөвхөн одоо хин намда үнэнч байх уу? Цэцэрлэг сургуулийн эрхлэгчээр очиод хинэн намынхаа хүнийг одоо олон ажлын байранд авах уу гэдэг ийм шалгуур үзүүлэлтээр л тавигдж ирсэн. Энэ бол одоо гашуун. Өнөөдөр даам гарцсан цэцэрлэг сургуулийн удирдлагууд маш их байна. Өөрийнхөө тэр цэцэрлэг сургуулийг хувийн өмч мэт царайлдаг, хувийн компани шиг эзэмшдэг. Сүүлдээ одоо үе залгамжилч өөрийнхөө хүүхдүүдийг цэцэрлэг эрхлэгч болгож байгаа ийм тохиолдлууд ч гэсэн гарч байна шүү дээ. Ийм тохиолдлууд. Тийм учраас энэ асуудлуудыг нэг цэг тавих одоо эргэцүүлэн шинжилтийг бол манай гурван гишүүн тавьж одоо өнөөдөр ингээд манай боловсролын салбарын засаглалын шинжилтийн нэг том реформ болгож одоо бас туулын тархалтаа хандах хэрэгтэй болоо гэж бодож байна. Хоёрдугаар асуудал Батэрдэн гишүүнээ юуны та бол маш чухал асуудал гүндэж тавьж байгаа. Юу гэхээр өнөөдрийн ерөөсөө энэ мэрэгжлийн боловсролын тогтолцоо гэдгийг манай энэ дээд боловсролын тогтолцоон залгигдсан. Өнөөдөр манайх шиг энэ 12 дугаар анги төгсөөд баг үндсэндээ 12 дугаар анги төгсөж байгаагийн 90% нь шууд дээд сургууль руу ордог. 12 дугаар анги төгсөж байгаа 40 мянган хүүхэд төгсөж байхад 60 мянган одоо их дээд сургуулиудын юунууд очиж байгаа эсэлтийн хойрууд нь очиж байгаа ийм тогтолцоотой улс орн гэж юм дэлхийд би байхгүй болов гэж боддог. Болгоны нэг суман дээр 12 дугаар анги төгсөж байгаа нэг хүүхдөөр 3 их дээд сургуулиудын урилга очиж байсан ийм тохиолдол байсан ч байгаа шүү дээ. Одоо ч байгаа. Тэгэхээр бид нар цаашдаа одоо энэ боловсролын салбарт хийх гэж байгаа энэ өөрчлөлт бол ерөөсөө энэ улс орны хөгжлийн эрэлт хэрэгцээ хөтөлбөрийн зах зээлийн ур чадварын эрэлт хэрэгцээнд нийцсэн төрөл сайхлах сургууль, мэрэгжлийн боловсрал, дээд боловсролын юм шатлалт суралцдаг одоо юм уян хатан тогтолцоо хоорондоо кредит тооц суралцдаг энэ уян хатан тогтолцоог нэвтрүүлж ижил өнөөдрийн энэ Монгол улсад үүссэн байгаа энэ ядуурлыг өдөөдөг, ажилгүйдлийг өдөөдөг одоо энэ дээд боловсролын тогтолцоон дээр шинжил гарах зайлшгүй юм шаардлага байна гэж харж байгаа. Тэгэхээр энэ асуудлыг цөмөрөө дээд боловсролын тухай хууль орж ирэхээр энэ дээр нэлээд жижиг тогтолцооны хувьд бол ярих нь зүйтэй болов уу гэж бодож байна. Өнөөдрийн энэ боловсролын ерөнхий хуулиар бол боловсролын бүх төвшний санхүүжилт, та бүдгийн санаачилсан засаглалын асуудлууд, за ингээд үнэлгээний асуудлууд, цахимын асуудлууд одоо л одоо ингээд шийдэд явъя л гэсэн юм. За энэ хамтлын сайт маань боловсролын салбарынхан маань одоо талрах хэвээр гурван гишүүн гэдэг байгаа. Сайн сайн сонсгоо хин гурав гүчөө. За дахиулдаг юм ба. За. За Батэрдэн гишүүн тодорхойлж асаая. За. Гэ яг ерөнхийдөө бол хамгийн би хэлээд байгаа шүү дээ хамгийн чухал нь ерөөсөө энэ хуулиар бол реформ хийж байгаа. Ерөөсөө яг энэ хууль хөгжин төгөлдөр босноор бол ер нь систем тэр чигээр өөрчлөгдөж байгаа гэдэгт бол бүрэн дүр итгэж байгаа шүү гэж. Тэгээ нэг ийм асуудал байгаа. Монгол орн маань өргөн удам нутгтай, олон сумдтай, 300 гаруй сумдтай. Тэгээ энэ нөгөө нэг боловсролын энэ нэг жигд бус байдлыг яаж халах хэв вэ? Энд ер нь ямар шүү одоо бодлого барих хэв вэ? Тэр маань яаж энэ хурал юу дотор хуулийн дотор сууч ба? Я одоо чинь тэр баян үлгээч байж байна. Нөгөө өнцөг дорнодж байж байна. Төвийн бүсгээд энэ харилцан адилгүй энэ сургалтын одоо чанар одоо түгээмж нь бол адил бус байгаад байгаа. Энэ тэр ер нь ямар байх юм? Ер нь жиг цайхан одоо боловсрол олгож яадаг. Ерөнхий боловсрол олгож яах энэ боломж болцоо хаах нь байх. Энэ бодлогонд яаж суус энэ талаас нэг хэлж өгөөч. Энэ чинь За, ажлын эсхийн ахлагч гонгорын дамжны юм. Тодруулга даруулъя. За Батэрдэн гишүүн бас энэ орон нутгийн хүүхдүүдтэй холбоотой боловсролтой холбоотой их чухал асуулт асууж байна. Нэгдүгээр нь бол бид нэр аслаас төвөөс асагсан байдлаас хамаарат хүүхдэд одоо өгдөг хувьсах зардлыг нэмэгдүүлж байгаа. Индекс тооцоод нэмэгдүүлж байгаа. За энэ нь бол өөрөөр хэлбэл хөдөөгийн сургуулийн санхүүжилт нэмэгднэ гэсэн үг. Хоёрдугаар нь бол хөдөөгийн сургуульд очиж багшилсан багшийг эхний 5 жилд нь 6 сартаа тэнцэх хэмжээний үндсэн цалингийн урамшуулал түүнээс хойш 3 жил тутамд 6 сартаа тэнцэх хэмжээний үндсэн цалинтай тэнцэх хэмжээний урамшууллыг өгдөг болж байгаа. 3 дугаарт орон байрны дэмжлэгийг үзүүлэх гэж байгаа. За 4 дугаарт цахим сургалтыг хууль ёсны болгож байгаа. Өөрөөр хэлбэл цаг хугацаа орон зайнаас үл хамаарч Монголын хамгийн шилдэг багш нарын тавьж байгаа мэдээллийг хичээлд суух боломжтой болж байгаа. Энэ одоо хэрэгжээд эхэлсэн явж байгаа шүү дээ.
одоо шинэ банди ажиллаа гэсэн.